За UK Championship 2009 буюу Умард Ирланд, Их Британий нэгдсэн банд улсын аврах шалгаруулах нээлттэй тэмцээний 2009 оны хагас финалийн тоглолт явагдаж байна. За энэ тоглолтод Шотландын тамирчин Джон Хиггинс, Английн тамирчин Ронни О'Салливан хоёрын хооронд явагдаж байна. За нөхрөө чиглэсэн байдалтай хос улаан шаргийг олж харлаа. Джон Хиггинс манайхан бол үүнийг бол шором гэж ярьдаг. За амжилттай зохиж орууллаа. Шарыг борыг мөргөөд тоглолоо. За бор дээрээс хагараа гараанашаа улаан руу довтлогооныг үргэлжлүүлэх боломжтой зогслоо. Гэхдээ хагараа нь арай л бага нэлээд ихээхэн хүчээр цохиж татаж хагалж ижил наашаа хэрлийн барилтаа зогссон харагдаж байна. Эсвэл зүгээр барай хийж болохоор байна. Довтлоо. Улаан руу гаргалаа. Маш сайхан гаргалаа. Их сайхан хүчтэй цогцож гаргасан байна. За энэ улаан дээрээс довтлоод улаан хар гээд ганцхан энэ бүх улаанаа яаж задлах вэ гэдэг дээр л одоо бодлого байна. Энэ салан хоёр улааныг бол ахын тодорхой. За энэ стата арай ихтчлээ. Энэ салан улааны хэрчүүд нэлээд огцсон нэмгийн хэрчээтэй ийм байдлаар зогсчлоо. Тоолсоос нарай ахиухан ухарчлаа л да. Ухна. Гэхдээ боломж байна. Гэхдээ хартаа тоглох боломж л харин байхгүй бах. Ягаан цэнгэрлүүл. Арчлаа. Гаргажээ. За ягаан дээрээс тоглохоор хагараа цаашаа уусаас ягааны тоглохгүй нь ойлгомжтой. Цэнгэр дээрээс наашаага тоглоно. Улаан руугаа хагаж гаргана. Хагарааны өнцөг арай багасж байна. Нэлийн хүчээр зогсож наашаа улаан руу мөргөж харах. За улааныг задлаа. Хагарсан. Гэвч довтлогооныг үргэлжлүүлэх боломжтой улаан гарсангүй. Шүүвч наалтсан шарик байгаа хэсгийг шалгалаа. За довтлох улаан шарик байхгүй учраас хамгаалах цохилт хийж байна. Өөрөөр хэлбэл safety shot. За өрсөлдөгчд Ронни О'Салливан цохин эндээс одоо шууд тоглоод довтлчихмоор шарик байхгүй. Мөн л хамгаалах хувилбараар тоглох байх. Ронни О'Салливан, Джон Хиггинс хоёр бол хоёулаа үеийн тамирчид. 1992 онд мэргэжлийн снукер гэлэрдэд орж ирсэн. 1975 онд төрсөн энэ тамирчид байгаа. За одоо хамгаалтын цохилтуудыг ээж хийгээд байна. Тэгж хэн нэгнээс нь довтлох хувилбар ирнэ. За энэ хүчний гоё таарсан боловч борыг бор шаригийг мөргсөн болохоор цаашаа бортод наалтахгүй зогсчлоо. Гэхдээ яг найдвартай довтлоод одоо тоглолтонд орчмоор тийм байршил харагдахгүй байна. За мөн л хамгаалах тоглолт. За энэ тоглолтод одоо Джон Хиггинс 8 удаа хожсон байна. Ронни О'Салливан 4 удаа хожсон байгаа. Ингээд энэ тоглолт болохоор төрүүлж хин 9 хожсон. Энэ тоглолтыг ялагч болох юм. Тэгэхээр зэрэг одоо Джон Хиггинс бол ганцхан хожил дутуу байна. Ронни О'Салливаны хувьд бол нэлээд байдал хүнд дараал нь 5 хожижээж тэмцээний цааш нь хөгжүүлэх
нэг л хожигдвол одоо тэмцээс хасагдах молдрах ийм нөхцөл байдал үүссэн байна. За саяны хамгаалах сохилтын дараа нэг улаан шарыг баруун болонд ойрхон зогсжээ. За Роны Солбан амжилттай зогсож орууллаа. Гэхдээ жаахан бинттэй зогсож авсан байна. Ногооноос сайн бүрэн гараагүй байжээ. Бухшарын явалтанд цэнгэрд арай хөрөхгүй зогсчлаа. Цаашаа хагараад зогсож зас жаахан хүч чадвар шаардж ирсэн наашаага бухыг авчрахаар за сайхан авчирчээ. Сайхан авчирсан байна. За хар шарик зүүн болонд тоглож болж гэнэ үү гэдгийг шалгаж харлаа. Рони Саливан. За энэ бол төлөх цохоод хар дээрээ дарууллаа. Харын дараа аль улаантай тоглох вэ гэдгийг харлаа. Батлаар доотлын хамгийн доотлын баруун тийш ойрхон байгууллаа нэг л тоглох гэж байгаа бол таа. За тоглоо. Дахиад хар дээр. Is he on the black? I'm looking at him and I don't like his body language. I don't think he's on this black. За бухшарыг улаан шаартай наадад зогсчээ. За ингээд харыг шагналын хар шаргийг тоглох боломжгүй болчлоо. Одоо аль нэгэн өнгийг олох хэрэгтэй байдаг. За бор шаар гэж захиалаад зогж байна. Бор шаарыг захиал зогоод онсгүй. He's in a terrible spot. Таргуул 4 оноо. Жон хэгс өндийч хараад ашиггүй байрлал байсан байрлалсан дахиад захиулъя гэж. Захиал өгч байна. За шүүгч байсан байрлал нэрвч тавиад дахиад захиуллаа. I suppose it would be easier to hit the blue possibly, and if he keeps missing the brown, the referee might call a miss. I hope this doesn't play a big part in this frame. That's a great effort. За яг ойрхон өнгөрсөн боловч бас л онсонгүй дээ. За харин энд одоо чөлөө чариг байна уугүй юу? Чөлөө чариг тоглох хувьд мөн үү биш үү гэдгийг шалгаж байна. Шүүгч. Айл нэг улаан шариг одоо шаарнаас бүгдээр улаанууд ерөөсөө бүтэн харагдаж байгаа шаар байхгүй байна. За нэг л улаан шаар бүтэн харагдаж байгаа бол тань тэгээ бүтэн хоёр дараа хэсэж болж гэнэ үү гэдгийг шалгаж үзэхэд бол унсан улаанаас нэгийг гаргаж ширээн дээр тавиад шүүгч ян верхас харчаад за хэсэгдэж болж байна. Бүтэн харагдаж шилээ шаарны хувьд биш байна гэж. Жон гэхээр зэрэг шилээ шаарны тоглох хувьд байхгүй бол одоо анхны байсан байрлалсан захиулна гэсэн ийм сонголт хийсэн байх шиг байна. Yeah, and he couldn't have been much closer to the ground than he was last. Харамсалтай Рони Осаливаны хувьд бол их харамсалтай тохиолдол болж байна. Одоо ганцхан хожигдол молдрох гэдэг. Тэгсэн чинь энэ довтлогонд нь өөрөө өөртөө ингэж нуугдаж зогсоод хэдэн орлогод торгуул гэдэг чинь одоо азгүй гэх юм уу тийм тохиолдол болж байна л да. Рони Осаливаны хувьд их ойрхон за 3 дахь удаа их ойрхон хөдлөө да. It's just that third cushion, the way it slides. He's
Тэгээс өмгийж хараад бүтэн гарсан улаан шарыг шилэж шар фри болын хувилбар байна уу гэдэг л харсан болтой. Өмгийж харчаад байх болохоор нэгээс урчлаа. Байсан байдлаас нь цохилаа л гэж ойлгож байна. За Ронниос ивэн өөр хувилбараар цохих ямар боломж байна гэдгийг эрэл хийлж явах шиг байна. За шарыг захиалжээ. За барыг онох гэж 3 удаа орлохыг чадаагүй тул шарийнхаа өнгийг захиад өөр өнгөөр захиалаад шар гэж захиалаад өөр бортноос 2 бортноос захиалаа 3 бортноос хасангуу 4 удаагийн орлого амжилттай боллоо. Second cushion, it just seems to slide, doesn't it? But how close is he getting to the blue to get to that yellow? I mean, this is just a fraction. We say how fast the table is. I mean, he didn't play the cannon that, but to finish. За тэр улаан сүүлчийн улаан шарыг хэрхэн аваад өөр улаан шаранд буух яаж наацсныг дахиж харууллаа. No, slide again that. За байдгүй. 5 орлого амжилттай боллоо. 5-4 20 оноогоо тоглосон байна. Одоо эндээс бол хар шарыг одоо захиалаад зохих юм бол оноход маш хялбар байгаа. Гэхдээ хар шарыг захиалаад онсон нөхцөлд бол ингээд бүх улаанууд салцсан байж хат чинь өрсөлдөгчтэй одоо маш том боломж өгч гэсэн үг л дээ. Энд жоохон хүчин ахиухан байсан бол одоо шаранд одоо хурчих боломж байлаа, ончих боломж. Тийм учраас харыг захиаж зохихгүй болохоор бухаа хол зогсохыг хичээж байгаа. За хар шарыг хурсан хөндсөн гэж үзээд foul гэд Ronnie O'Sullivan-ыг суулгачлаа. За John Higgins босч ирээд харж байна. Одоо энэ бухны энэ зогссон энэ байрал дээрээс нь тоглолцох улаан байна уу гэдэг. За энэ хар шарны доотлолд байгаа улаан шарыг зүүн болон тоглох боломж байна уу гэдгийг харж ах шиг байна. I don't think he will be able to if it's touching. За гараагүй. Гараагүй дахиад байрлаас зохиулъя гэсэн. Да тэгтэл шүүгч яам вэрхаас хэлж гэн одоо хэрвээ дахиад өрсөлдөгчрөө зохиулна гэвэл одоо өнгө зохиулахгүй дараагийн шарыг зохиулна өөрөөр хэлбэл улаан шарыг. Хэрвээ одоо энэ одоогийн энэ байрлалаас нөө таагдах байгуул өрсөлдөгчрөө зохиулж болно. Гэхдээ улаан шарыг. Яг тэгвэл дөрмөндөө тий байдаг. Цохилт явагдаад оноог зүрцэн тохиолдолд анхны байрлалаас нь цохилдог. Цохих гэж байгаад алдаа хийсэн нөхцөлд бол fall and miss гэж байхгүй шүү дээ. Fall and miss гэхээр зэрэг одоо нөгөө өрсөлдөгчд нь 3 сонголт байгаа. Анхны байрлалаас нь зохиулах, зогссон байж байгаа байрлалаас нь зохиулах, зогссон байж байгаа байрлалаас нь өөрөө зохих 3 сонголт байна. Одоо зүгээр fall гэж зарлчихлаа зэрэг ерөөс 2 сонголттой болчихж байгаа. За энэ байж байгаа байдлаас нь эсвэл өөрөө зөх, эсвэл өрсөлдөгчөөрөө зохиул 2 сонголт. За ингээд шийдвэр таалагдаагүй боловч John Higgins одоо өөрөө цогц салгахаар шийдээд салгасан боловч ухшаараа цэнхрийг мөргөлдүүлээд орхон тавьчлаа. За эндээс бол одоо snooker бильярдын дөрвөн жилийн жилд одоо шинжлэгдэж, өөрчлөгдөж, сайжирч байгаа ч гэсэн одоо бас цоорхоо байсаар байна гэдгийг одоо харагдуулсан энэ онцгой сонин тохиолдол гарлаа. Одоо өөрөөр хэлбэл Ronnie O'Sullivan бол ингэж 7 орлого хийж 31 оноогоор торгуулахын оронд ерөөсөө анхныхаа одоо орлого хийх гэж байхдаа албаар одоо шааранд хүндчих байхгүй улааныг. Тэгэл хүнд байдаас гараа авчин 4 оноогоор торгуулаад ийм боломж бол байсан байна гэдэг юм дарлаа шүү дээ. Тэгэхээр зэрэг дэлхийн снукерийн холбооч энэ дээр одоо авч хэлцэж дүгнэлт хийх байх. Сайжруулах талаар